Алтан дэлхийд бэлэг болж ирсэн алдраа бяцхан үрсийнхээ академик болон зүрх сэтгэлийн боловсрол аав ээж та хэрхэн сонголт хийдэг вэ? Мэдээллийн 90 зуунд өсөн торниж буй хүүхэд тань мэдлэгийн уурхайд төөрөхгүйн тулд мэргэн ухаанаар зөвийг сонгож Монголд төдийгүй дэлхийд хөл нийлэн амьдрах мундаг том шаардлагатай тулгарч байгааг магад та мэдэрч байна уу? Дэлхийн 7 тэрбум хүмүүсийн дунд давтагдашгүй ганц хувь төрсөн таны хүүхэд заавал яагаад 30-уулаа 60-уулаа суралцдаг системд завсар зайгүй мэдээллээр бөмбөгдүүлж ойлгосноо бус цээжилснээр үнэлэгдэж ойлгоогүй ч гэсэн цааш үргэлжилдэг системд туугдан ой ухаанаа захирах биш захируулах ёстой гэж. Таны хүүхэд дахин давтагдашгүй цор ганц бүтээл. Тань нь мэдээж хүлээн авах нь ч тааваршгүй бусдаас өөр. Та биш, бас хэн нэгэн багш ч биш. Тэр өөрөө чухам өөрийгөө олж, өөртэйгөө ажиллаж, өөрийгөө хянаж, өөрийгөө дүгнэх тун чухал системийн ачаар өөртөө хариуцлагатай, өөрийгөө хөгжүүлдэг, онцгой чанараа олж илрүүлсэн, өөрийгөө таньсан бие хүн болж өсөж торниход нь харин та бид зааж биш, чиглүүлж, захирч биш, зөвлөж, сургаж биш, судлуулж, сайшааж биш, урамшуулж өгөх шинэ цагийн боловсролын систем хэрэгтэй байна. Та бидний суралцаж ирсэн боловсролын систем нь Factory Education буюу үйлдвэржилтийн үеийн боловсролын систем юм. Энэ систем нь хүүхдийг зөвхөн биологийн насаар нь 1, 2, 3 дугаар анги гэх мэт ижилсүүлэн 30 эсвэл 40 бүр 60-аар нь бүлэглэн цаанаас өгөгдсөн 40 минутанд хязгаарлагдмал хугацаанд тодорхой мэдлэгийг бас зөвхөн тодорхой багшийн тусламжаар дамжуулан авах систем юм. Харамсалтай нь бидний хуучин системд хичээлийн жил дууссан л бол тухайн хүүхэд мэдлэгийг бүрэн эзэмшсэн эсэхээс үл шалтгаалан дараагийн ангид AS, F үнэлгээг аван үргэлжилдэг. Харин СОТО хөтөлбөр нь таны хүүхэд биологийн насаараа 5 дугаар ангийн сурагч ч гэлээ. Монгол хэлний хичээлээр 4 дугаар анги, математикийн хичээлээр 6 дугаар анги, англи хэлний хичээлээр 1 дугаар ангид ч байх боломжтой. Учир нь хүүхэд бүр өөр. Хүүхэд бүр харилцан адилгүй гэдэгт уг хөтөлбөрийн үүсгэн байгуулагчид итгэдэг. Зарим хүүхэд намхан, зарим хүүхэд өндөр, зарим нь маш сайн дуулдаг. Хүүхэд бүрийн дотоод чанар, тэдний оюун ухаан, сэтгэл хөдлөл, итгэл үнэмшил, бүтээлч байдал нь ч мөн өөр хоорондоо ялгаатай байдаг. СОТО хөтөлбөр нь дэлхийн 140 улсад 50 жилийн турш амжилттай хэрэгжсээр байгаа хөтөлбөр юм. Энэхүү School of Tomorrow Asia сургалтын хөтөлбөр нь хүүхдийг хувь хүний мэдлэг хүлээн авах, ойлгон ухаарах, онцлог шинжээр нь мэдлэг хүмүүжил олгодог гайхалтай боловсролын систем юм аа. СОТО хөтөлбөр нь хүүхдэд хэрхэн заах вэ гэж асуухаас илүү хүүхэд хэрхэн сурч байна вэ? Хүүхэд сурахад хэрхэн туслах вэ гэдэгт хариулж ажилладаг юм аа. Хүүхэд бүрийг хөгжил дэвшилд уриатай оюуны төв бүрэн дунд сургууль нь энэхүү цоо шинэ боловсролын хөтөлбөрийг албан ёсны эрхтэйгээр нэвтрүүлэхэд бэлэн болсон бөгөөд таны хүүхдэд энэхүү хөтөлбөрөөр үйлчлэх мэргэжлийн багш нар маань ч бэлтгэгдсэнийг дуулгахад таатай байна. Оюуны төв сургуулийн удирдлагууд СОТО хөтөлбөрийг ашиглан амжилттай ажиллаж буй дэлхийн 140 улсын төлөөлөл болох Англи, Сингапур, Вьетнам, Лаос улсын сургуулиудад туршлага судлан эгч дүүсийн харилцааг үүсгэж байгаа билээ. Оюуны төв сургууль нь 1999 онд үүсгэн байгуулагдсан цагаас хойш мянган мянган хүүхдүүдэд боловсролын үйлчилгээг үзүүлж бүрэн дунд боловсрол эзэмшигчдийг гадаадын болон дотоодын их дээд сургуулиудад амжилттай бэлтгэн өгсөн туршлагатай сургууль юм. Бид 2007 оноос хойш Америкийн Нэгдсэн Улсын амьдралын үндсэн зарчмууд байгууллагын зан чанарын хөтөлбөрийг сургуулийнхаа сурагчид, эцэг эх, багш сурган хүмүүжүүлэгч нарт хэрэгжүүлж ёс суртахууны үнэт зүйлсийг түгээн дэлгэрүүлж ирсэн бөгөөд мянга мянган ирээдүйн иргэдэд зүрх сэтгэлийн боловсролыг олгосон түүхтэй. Энэхүү СОТА хөтөлбөрийг хэрэгжүүлснээр бид дараах боломжуудыг таны хүүхдэд санал болгож байна. Таны хүүхэд 1-р ангиас англи хэлний гүнзгийрүүлсэн хөтөлбөрөөр СОТА системд сурахаас гадна бие даан өөрийнхөө потенциалыг хамгийн дээдээр хөгжүүлэн сахилга баталж сурахад бид туслах болно. Read Master, Type Master, Math Builder, Word Builder гэх мэт тусгай программын дагуу суралцагч нь англиар түргэн унших, мэдээллийг дүгнэн шүүж, өөрийн болгох, ойлгосноо бусадтай хуваалцах чадварт суралцна. Сурагч бүр өөрийн гэсэн офис бүхий суралцах хувийн орон зайгаар хангагдана. Академик болон зүрх сэтгэлийн боловсролыг хамтд нь олгоно. 12 дугаар ангиа төгсөөд Монгол улсын бүрэн дунд боловсролын гэрчилгээнээс гадна Америкийн Нэгдсэн Улсын Lighthouse Academy-ийн ахлах ангийн сертификаттай давхар төгсөх боломжоор хангагдана. 6 дугаар ангиас олон улсын сурагчдын чуулга уулзалт, тэмцээн уралдаанд эх орноо төлөөлөн жил бүр оролцох боломжтой. Багш, сурган хүмүүжүүлэгч, чиглүүлэгч нар нь жил бүр олон улсын мэргэжил дээшлүүлэх чуулга уулзалт, сургалтуудад хамрагдана гэх мэт олон давуу талууд бий.